Сургууль цэцэрлэг яагаад барихгүй байгаа? Шууд асуудал руугаа ороод явъя гэж бодож байна. Анх байгуулагдсанаас эхлээ модон суугтай. Ирэх жил хийя гэд хойшин тавьсан бол нөхцөл байдал ямар байх вэ? Галтаад нөхөр гэдэг цан цогцсон. Галтаа байгаас ид бол багш нарын ажил хаялт биш шүү дээ. Аймаг энийг хариуцаж юу гэхээр аймаг гэдэг зүйл таахгүй. Ерөн шалгалтын оноогоор ерөн дээгүүр оноотой байдаг байсан. Өнгөрсөн жил оноо буурсан гэж энэ таны засаг даргуулсантай холбоотой юу? Орхон аймгийн засаг дарга бөгөөд Эрдэнэ хотын захирагч Ямбаташийн Зоригт баяр Орхон аймгийн засаг дарга гэдэг энэ хариуцлагатай албан тушаалыг шат яг 1 жил болж байна. Энэ 1 жилийн мөчлөгтөр засаг даргатай ярилцаж өнгөрсөн 1 жилийн ажил үйлсийг бас дүгнэх гэж байгаа юм. Бид яг салбараар тухайн асуудлуудаа ингээд тариавчилж ярилцъя гэж бодож байгаа. Тэгээд энэ удаа боловсролын салбарын асуудлыг авч ярилцъя гэд засаг даргатай зүг Орхон аймгийн боловсролын газрын даргын үр гүйцэтгэгч Эрдэнэ жаргал тавс бид гуруулаа ингээд ярилцах гэж байна. Засаг дарга 4 жил ажиллана. 4 алхам ийн. Алхам бүрийнхээ ард эргэж хараад дараагийн алхмаа төлөвлөх ёстой. Та нэг алхачлаа. Эргээд харах танд юу харагдаж байна? За цаг хугацаа бол аягүй хурд явд юм байна. Тэгээд саяхан л жилийн өмнөөс энэ хотын тамгыг авч ирсэн ба. Тэгээд жил өнгөрсөн байна. За хамгийн түрүүнд одоо тасраг болчоод Эрдэнэ хотод тулгамж байгаа ямар асуудлууд байна те. Цаашаа бид нар хэрхэн яаж хөгжих үү гэдэг хөгжлийн үзлэрийн талаа тодорхойлж Стратеги 2024-28 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлуулаад боловсруулаад ингээд батлуулсан. Бид хамгийн түрүүнд иргэдэд ирүүл байх хэрэгтэй. Дараа нь боловсролтой болох хэрэгтэй. Тэгээд чадвартай боловсрол өвчнгүй чадвартай ирээдүйн бэлдсэний дараа бол хөгжил ярих хэрэгтэй. Тийм учраас бид хүний хөгжлөө төрүүлж тавиад ингээд явж байгаа. За өнөөдрийн үед бол эргээд харахад олон зүйлүүдийг бас гарцын олж шийдлийг олж гүйцэтгэж явж байна. Гэхдээ маш олон зүйлүүд бас Эрдэнэ хотод тулгымцсан асуудлууд байна. Тийм учраас стратеги үйл ажиллагааны хөтөлбөрөөр бид бүгд боловсруулад хамгийн түрүүнд хүн амын бүлэг нийгмийн салбарын хүний нөөцийн хөтөлбөрийг бол батлуулсан. За ингэснээр бид бүгд ямар ч хүнлүүгээ чиглэсэн хөтөлбөр батлуулж, за дараа нь хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудаа эренблээ явъя гэдэг. Ийм л зочмаар яваад за өнөөдөр 1 жил болсон байна. Олон зүйлийг хийсэн. Олон зүйлийг хийхээр төлөвлөж байна. За энэ дунд бас алдаа оноо байна. За зас сайжруулах олон зүйлүүд байгаа. За энийг бид хамтдаа л туулж гарах хэрэгтэй. Өнөөдөр уруулаа Орхон аймгийн боловсролын салбарт хийгдэж байгаа ажлууд, тулгамдж байгаа асуудал, гарц шийдэл энэ зүйлүүдээ ярина. Нэгэнт боловсролын салбарын асуудал ярьж байгаа учраас яг энэ цаг үед өнөөдөр боловсролын салбарт одоо галтаа байгаас ид бол багш нарын ажил хаялт биш шүү дээ. Тэгэхээр мэдээж энэ асуудал танаас хамаарахгүй ч гэсэн Орхон аймгийн засаг даргын хувьд таны одоо байр суурь бодлыг би сонсъё гэж бодож байна. Багш нарын ажил хаялтыг та дэмжиж байгаа юу? Тийм бол яагаад, үгүй бол яагаад? За ер нь бол жил ирэх тусам бараа бүтээгдэхүүний үнийн инфляц өсөж байна. Тийм учраас дагаад бас энэ одоо салбар бүрийн ажилчдын цалин нэмэгдэх ёстой. За бид бүгд бол одоо төрийн байгууллагууд гэж байгаа учраас одоо дэмжиж цуг гарч болохгүй ч гэсэн цагаараа бол цалин нэмгийг бол дэмжиж байгаа. За орон нутгийн хувьд бол боловсролын салбар болон ер нь босоо удирдлагатай болон хөвтэй удирдлагатай гэж ярьдаг. Нийт 4383 төрлийн албаа агчдад 15.8 тэрбум төгрөгийн орон нутгийн нэмэгдлийг олгож авч байгаа. За дээрэс нь төрийн байгууллагуудын урсгал зардал болон бусад асуудал шийдвэрлээд тавьж байгаа. Зөвхөн одоо 2025 оны 10 сарын гүйцэтгэлээр боловсролын салбарт бид бүгд 20.9 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт. За засварын ажил дээр л мөнгө гаргацсан байна. Энэ бол одоо багш ажилтныг одоо хүүхдүүдийг сурах таатай авчны нэгт бид бүрдүүлэх хэрэгтэй. Тэгэхээр бид бүгд ажлалтыг одоо дэмжиж гэн гэж хэлэхэд хэцүү. Тэгэхдээ бол цалин нэмхийг бол дэмжиж байгаа. Хүүхдүүдийн сургуулиуд одоо битгий хүүхдүүд маань сургууль сэтгэлээс битгий засвартаасаа л гэсэн байр суурь хэлнэ. Эрдэнэ жаргал дараагаас асууя. Орхон аймгийн боловсролын салбарын ерөнхий ийм зураглалыг та нэг ингэж хэлээд өгөөч. Энэ төрийн өмчийн эдэн сургууль, хувийн хвшлийн эдэн сургууль
За цэцэрлэг мөн ялгаагүй хичнээн хүүхд сурч хүмүүжж जैन. Энэ салбарт хичнээн хүн ажиллаж जैन. Орхон аймагт ерөнхий боловсролын 24 сургууль хичээлж байна. За 24 сургуулийн 17 нь бол төрийн өмчийн. За үлдсэн нь бол яг нь хувийн хөвшил, за байгууллагын дэргэдэх сургууль байгаа. За энд нийтдээ бол 27953 сурагч, за 1354 багш бол ажиллаж байна. За хүүхдийн одоо 38 цэцэрлэг байна. За 38 цэцэрлэгээс 31 нь бол төрийн өмчийн цэцэрлэг байна. За энэ төрийн өмчийн цэцэрлэгт за нийт цэцэрлэгт бол 8631 хүүхэд одоо хүмүүжиж 441 одоо багш. Одоо би бол зөвхөн багш гэсэн тий одоо статусаар ажиллаж байгаа хүмүүсийн тоог хэлж байна. За ингээд 441 багш энд ажиллаад байж байна. За салбарын той мэдээллийг өгөхөд ийм байна. Шууд асуудал руу ороод явъя гэж бодож байна. Дүн өвлийн хүйтэн эхэлж байна. Яг энэ үеэр Орхон аймгийн боловсролын салбарт сургууль цэцэрлэгүүдэд засварын өргөтгөл шинжиллийн ийм ажил хийж байгаа юм байна. Энийг би бас сая ирээд сонслоо. Яагаад одоо өвл эхэлж явах засвар шинжиллийн ажил давхар хичээлийн шинжилт эхлээд ингээд эхэлж байна. Яг юу болчих вэ? За он гараад явсан сургууль цэцэрлэгүүдэд тулгамж байгаа асуудлыг очих газар дээр нь үтсэн. Яг харахгүй манай Орхон аймагт насжилт өндөртэй ийм сургууль цэцэрлэгүүд төрийн байгууллагч нэт баг. Тэгээ хүүхдүүд очихоор гар нь хүүхдэн зузаан авцтай суугаад хичээлж байна. Тэгээ энд болохоор 5 дахь орчин бүрдүүлж байгаа. Тэгээ бид төсөө батсан байсан учраас энийг аврайн зардлаар шийдэхээр нөгөө хязгаарлалт нөөц бага хэмжээний мөнгө тавьсан учраас тулгамж байгаа 8 дахь цэцэрлэг 1-р цэцэрлэгийн асуудлуудыг турш шийдээд за тэгээд тодгол орохыг хүлээж ирсэн. За тэр хоорондууд газар дээр нь очиж үзээд сургууль цэцэрлэгүүдийн асуудлуудыг одоо газар дээр нь судалсны үндсэн дээр за одоо мэргэжлийн байгууллагуудаас дүгнэлт гаргуулад зургийн ажлыг оруулаад за төсөв зохион байгуулад ингээ явуулсан. За тодгол 2025 оны 7 сарын 9-нд улсын хурал баталсан. За үүнтэй холбоотойгоор дагаж одоо аймагуд тодгол ирэх нь үс Төсвөө тодтогоод. тэгээ бид бүгд 7 сард бас тодголоор оруулаад за тэгээ сургууль цэцэрлэгүүдийн одоо байгаа тулгамдсан бүх асуудлуудыг мэргэжлийн байгууллагын дүгнэлт гаргуулж ирээ. За тэгээ зураг төсвийн ажилд нь оруулаад 9 сараас эхлүүлээд сургууль цэцэрлэгийн засварын ажил эхэлсэн. Энд бол заавал ч нэг зургийн ажил, төсвийн ажил гэдэг тэгээд тендер сонгож олруулалт гэдэг ингээ явахаар цаг хугацаа нэлээд ордог. За тэгээд тухайн сургууль боловсролын газартайгаа сургууль цэцэрлэг эрхлэгчтэй уулзаад за энэ асуудлыг ингээ шийдэхэд бидэрт ийм боломж байна. Сая л тодтол орлоо. Тэгээ энд хэмнэж болох хэмнэлтийн тухай хууль хэрэгжиж байгаа. Төр бас бүсээ чангалаад хэмнэх ёстой бүх зарлуудаа хэмнээд бидэрт ийм хэмжээний мөнгө гараад ирлээ тийм. Энийг аврайн зардлаар шийдээд 2025-26 оны үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд эдрийг хийнэ. Нэг зүйл тулгамднаа тийм. Та бүгдийн хичээл сургуулийн үйл ажиллагаа бага хэмжээр хойшлохгүй тийм. Айлгал доголдуулахгүй шиг бид засварлыг хиймээр. Тэгээ энийг эцэгчүүдэд багш нарт зөвөр ойлгуулад хийх юм бол бид нар хийя гэдэг. Тэгээ ажлын хэсэг байгуулад энэ маань 9 сарын 8 сарын 26-аас эхний ажлууд эхлэв. За одоо хүртэл үргэлжилж байгаа. Одоо бол нэг 3 сургууль, нэг 3 цэцэрлэг, 4-5 сургууль дээр засвар явьж байгаа. Гэхдээ хичээлийн үйл ажиллагаа доголдохгүй явьж байгаа. За энэ дээр бас хүлээстэй байсан эцэгчүүд, боловсролын салбарынхаа ажилтан албаагч бас баярлалаа гэж хэлмээр байна. Ягаад гэвэл бид нар хүүхдүүдийгээ за багш ажилтан албаагчтайгаа 5 дахь орчинд хичээлэх боломжийг бүрдүүлэхээр гэж зориод. За энэ болохоор яахаар гоо хуулийн хүрээнд шийдэгдэж байгаа асуудууд учраас цаг хугацааны хувьд бол давцсан зүйл байна. Ахтай харьцангуйс хил баг гарсан. Бид нар ч гэсэн богино хугацаанд ажлыг гүйцэтгэж явж байгаа. Засаг дарга томилогдоод сургууль цэцэрлэг боловсролын салбарын одоо асуудалтай газар дээр нь явж танилцаад асуудлууд байгааг одоо мэдээд нөгөө талаас боловсролын салбарын өөрсдөө бас асуудлаа ингэж гаргаж тавьсан баг. Тэгээд богино хугацаанд одоо маневр хийгээд байж болох гарц гаргалгаа шийдлийг юм хийгээд ингээд л ажилдаа орсон юм байна гэж ойлголоо. Хэрвээ энэ засвар шинжиллийн ажлуудыг одоо 26 оны төсөв дээр тавиад эрхжил хийя гэд хойшин тавьсан бол нөхцөл байдал ямар байх вэ?
Тэгэл одоо нөгөө орчин нөхцөл хүйтэн байгаа. Манайс Хүйтэн, тий. чинь бас хүйтэн байгаа. Тэгээд ер нь бол одоо хамгийн түрүүн бол дулаан алдагдал бол унших байсан. Тэгэхээр цонхнууд бол нөгөө анх байгуулагдсанаас эхлээ модон цонхтой. Тэр нь одоо хатаад нөгөө бас завсар зайх гарсан. Тэгээд бас сургуулиуд өөрсдийнх нь боломжоор нөгөө янз бүрийн одоо аргаар тийм ээ дулаасан байгаа. Тэр нь бол бас яг одоо нөгөө шаардлагын төвшөнтөөс өгөхгүй байгаа юм асуудлууд нэлээдгүй байсан. За мөн одоо сантехникийн асуудал бол нэлээд таруухан байсан. За энэ бүгдийг одоо шинжилснээр нөгөө энэ жилийн хувьд дахиад нөгөө бас хүүтэн байх те тухгүй орчин үүдэг. Тэгээд нөгөө хүүтэн одоо гадуур хуцтайгаа ачиж байгаа энэ нөхцөл байдал үүсгэж чинь бидний чанарт бол яг нь бас л сөр нөлөөтэй гэсэн үг болж тааж байгаа байхгүй. Жишээ нь 14 сургуулиас одоо ангийн хамт олон бас тий бидний хүүтэн нөхцөлд хичээж та газар дээр нэрч үзээч гэд бид нар очиод 12 сургуулийн сангийн асуудлыг хичээл одоо үйл ажиллагааг доголдуулахгүйгээр засах. За мөн одоо спорт зааланд нар бол галтгоод нөрөхөр гээд цан цогцсон. Ийм нөхцөлүүдээс бид нар фасадныхын хойд хэсгийн зөвхөн фасадыг янзалж ирсэн. Тэгэхээр бид нар нөгөө зөвхөн ийм одоо ажил хийхин тулд энэ бүхэлд баг ажиллаж байгаа байхгүй. Инженерүүд ирэн дулааны станц Эрдэнэт болон Эрдэнэт усаас хүмүүс ирээ. Тэгээд мэрэгжлийн инженерүүд очиод, боловсролын газрын мэрэгчлэлтгүүд нь очиод сургуулийн хамт олон очиж тэнд нөхцөлөлтэй танилцаад дулаан алдагдлыг сайжруулахын тулд зөвхөн бид нар сан янзлаад болохгүй байна тийм. Хаагур дулаан алдагч гэдэг бүх зүйлийг тодорхойлж гаргаж байгаа. Дээврээсээ алдаж байна, ханаасаа алдаж байна тийм. За хуучны модон цонхнууд байна. За хаяавчаасаа алдаж байна. Тэгээд пасатнаас алдаж байна. Гэт ийм 5 нөхцөлийг гаргаж ирээд энийг хийх одоо зураг төсвийн ажлуудыг мэржлийн байгууллагуудад дүгнэлт гаргуулаад тэгээд дулаан алдагдлуудыг бүгдийн тодорхойлж гаргаж хийж байгаа хийж байгаа ажил. Тэгээ хаяавч дээвэр цонх пасат гэдгийг бол бид нэр сангийн хувьд засчиж байгаа. Одоо нэг зүйл дахиад хийгдээ. Энэ ч гэсэн дараа жилдээ дахиад хийгдээ явна. Одоо бид нар ч нөгөө яг толгомдсон байгаа асуудал сургууль сэтгэлийг шийдэд болгосон. Цаана дахиад одоо асуудлууд бол байгаа. За сургуулийг байгаа. Тэгэхээр бид нэр нэг хүмүүсийн хийж байгаа юм чи мөнгө гаргаж байгаа юм чи насжилттай одоо бүтээгдэхүүнээр байлгаа тийм. Цонх гэтэл бид нар 3 давхар ганцсан гэдэг ярьдээ. Ганцсан тийм 3 давхар цонхоор хийж байгаа. Яг л энэ дулаан алдагдлаг болчихно насжилт өндөртэй. За гадналын пасад гэхэд тэр металл усаад тэр хий. Зөвхөн хөөсөөр хийчих юм тэр чинь 5-6 жилийн дараа дахиад нөгөө одоо будах шаардлагатай болчихно тийм. Дээрээс нь гал дэмждэг. Тэгвчээс бид нар гал дэмждэг үү базаалттай. За тэгээд металл усаад игээд 30-40 жилийн насжилттай дахиад гаргах. Ингээд хийе гэдэг зургийг гаргуулад тэгээд одоо бид эрхчилж гисэн дагаж хийн ягаад бол энэ жилийн мөнгө хөрөнгө маань ингээд дуусчихж байгаа учраас эрхчилж гисэн үргэлжлээд явах хэрэгтэй. Ингээд нэг 26 27 онд бид нар сургууль цэцэрлэгээ толгомцсон асуудлыг шийдвэрлэх юм бол дахиад 30-40 жил олонсын салбар руугаа санаа зовхгүйгээр зөвхөн бодлогын буюу үнийхээ хөгжил рүү чиглэсэн бодлогоо хэрэгжүүлэхэд асуудалгүй болоо явах юм байна гэдэг байдлаар бид нар хөрөнгө оруулалтаа төлөвлөөд төвчгөстэй зарлуудаа бүгдийг төвчээд хийж байгаа ажлууд. Нэгэнд хийснийх чанартай сайн материалаар чанартай юм хийчихэл гэж зорьсон биз дээ. Хүүтний үйлрэл засвар шинжилгээ ажил хийхэд бас нэг гүйцэтгэлээр янз бүрийн чанарын асуудал гарч ийн байгаагүй юу? Энд ихэнх нь дотоод заслах гайгүй. Юу шугам бол харьцангуй гайгүй нөгөө бетон биш учраас металл басаад бол өвлжингүй хийж болно. Одоо бол Улаанбаатар ч гэсэн Эрдэнэт ч гэсэн гадна талын металл басаадыг бол өвөл хийж байгаа шүү дээ. Тэгэхээр сургууль цэцэрлэгийн металл басаадыг бол бид нэр өвөл хийхэд бол асуудалгүй. Ганцхан хавар 5 сар дулаарангууд силиконыг л хавар наахаас биш бус тохиолдолд ажил хөрөлтөд явчих боломжтой. Яг хичнээн сургууль цэцэрлэгт хэдэн төгрөгийн засварын ажил одоо хийж байгаа юу? 20 тэрбум гэж та хэлсэн зүг. За одоо нэг 60 гаруй ажил хийгдэж байгаа. 60 гаруй ажил. Тий. Тэгээд нийт 20.9 тэрбум төгрөг одоогоор зарцуулчаад байна. За 20.9 гэдэг маань 25 онд хийсэн хөрөнгө оруулалтын нийт хэмжээ. Сургууль цэцэрлэг яагаад барихгүй байгаа? За газар нь бэлэн байна. Шинээр одоо барилгын ажил ихсэн, бүтээн байгуулалт ихсэн юм бол байхгүй байгаа юм шүү дээ. Тэгэхээр яагаад барихгүй байгаа? Хизээ барих юм? Ер нь бол хүүхэд төрөл өөрөө зардалтайгаа төртөө. Тэ ягаад гэвэл энэ цэцэрлэгт нь байхад нь төрөөс үндэл рүү сурах хэвээр. Ерөнхийдөө сургууль ороход нь үндэл рүү сурах хэвээр. Чи өөрөө хувьсах зардалтайгаа төрдөг байхгүй. Тэгэхээр бид нар жил болгоны өснө нэмэгдэж байгаа энэ
хилтэй хэрэгцээгээ гүйцэх хөрөнгө оруулалт хийж чадахгүй байх. Дээрээс нь оновчтой бодлого авч чадахгүй байх. Би миний хувьд л гэж харж байгаа. Тэгэхээр манай Орхон аймгийн хувьд саяын Эрдэнэчлагын захирлын хэлдгээр даргын хэлдгээр сургууль цэцэрлэгүүд хэрэгтэй байдаг. Дааз зэтэрсэн байдаг. Энийг гүйцэх хөрөнгө оруулалт хийж чаддгүй. Улсаас сургууль хэрэгтэй гэж явуулждаг нэг сургууль тавьчихдаг 4 жилийн хугацаанд нөгөөх нь бүтээн байгуулалт нь явдаг. Эхлүүлсэн бол 4 жилийн дараа дуусна. Тэгэхдээ 4 жилийн хугацаанд нөгөө нэг сургууль чинь дахиад 3 хэрэгтэй болцсон. Хүн ам үсээ гэдэг тийм. Ийм учраас энэ хөрөнгө оруулалт өснө нэмж байгаа одоо эдийн засгийн хүн амынхаа өсөлтийг гүйцэтгсэн хөрөнгө оруулалтыг хийж чадахгүй байгаа учраас ийм тулгуурласан асуудал үүсэж байгаа. Тэгээ одоо манай Орхон аймгийн хэмжээнд 3 сургууль баригдаж эхэлж байна. За нэг нь энэ жил ашиглалтанд орно 3 дахь сургууль. За 7А дээр сургууль баригдаад эхэлсэн. За эх хичээл 2А дээр сургууль баригдаж эхэлнэ. Бас цэцэрлэг энэ жил баригдаж эхэлсэн. Тэгээд эх хичээлүүдэд юу гэхээр дахиад төлөвсөн саяын хилдэг газрууд дээр бид бас улс руу ингээд явуулаад сургууль барих шаардлагатай байна. Хүүхдийн дац зэтэрсэн байна гэдэг байдлаар ингээд хандаал саналуудаа өгч байгаа төсвөл төр. Аймаг энийг хариуцаж юу гэхээр аймгийн төсөв даахгүй. Засаг даргын үйл ажиллагааны 4 жилийн хөтөлбөрт ер нь боловсролын салбарт та юу хийнэ гэж тэнд тусгасан байдаг юм бэ? За бидүүд болсон салбарыг хүртээмжийг сайжруулах, за шаардлагатай хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт ажлуудыг өрнүүлэх. За тэгээд бодлогын төвшөнд бол 4-5 заалтыг тусгасан байна. За энийг хэрэгжүүлэхийн тулд бид нар нэлээд эхлээд тулгымцсан асуудал шийдвэрлээд эхний 2 жилдээ. За тэгээд 3 дахь жилээс нь бодлогын төвшний юмнуудыг илүү төлхөө авч явах юм. Хамгийн гол юм нь бид нар нөгөө хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтаас илүүтэй оюуны хөрөнгө оруулалт хамгийн үнэтэй хөрөнгө оруулалт гэдэг. Тийм учраас бид нар оюуны хөрөнгө оруулалтыг бол нэлээд дэмжиж ажиллана. Түүнээс хүн амын бүлэг нийгмийн салбарын хүний нөөцийн хөгжлийн хөтөлбөр гэж өмнө хийжсэн олон хөтөлбөрүүдийг нэгтгээд нэг хөтөлбөр болгоцсон. Энтэйгээ уялдуулаад бид бүгд оюуны хөтөлбөрөөр чиглэсэн буюу за багш ажилтныг чадваржуулах, за ирээдүйн хүний нөөцийн одоо хөтөлбөрийн зах зээлийн судалгаа хийгээд хамтаага хүний нөөцийг бэлдэх ажлуудыг энэ жил эсгэлүүлээ явж байгаа. Бидэд гадаадд одоо хүүхдүүдээс сургах, за нарийн мэргэжлийн одоо мэргэжлүүдийг эзэмшүүлэх ийм зорилгыг бол аймаг яваад одоо энэ жил эхлэлт Сүнчөөнлөө 30 хүүхдийг явуулж, за Орхон аймагт хэрэгтэй хөдөлмөрийн зах зээлд дутагдaltaй байгаа тийм мэргэжлүүдийг эзэмшүүлэхээр явуулж байна. Тэгэхээр бид нар энэ зүйлүүд дээр илүү төлхөө анхаарч явах юм. Тэгэхээр бид нар нэг оюуны хөрөнгө оруулалтыг дээдлж явах хэрэгтэй, хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй. Алт мөнгөний мөнгө бол үрдээ тусчдаг. За эд хөрөнгө бол илэгдээ тусчдаг. Тэгэхээр оюуны хөрөнгө бол цаашаач баяжиж явж байгаа учраас бид нар оюуныхаа хөрөнгө оруулалтыг илүү төлхөө одоо бодлогын төвшөнд авч байна. Та энэ сурагч солилцоо оюутнуудыг гадагшаа явж сургах, гадаад харилцааны тал дээр өшөө жоохон дэлгэрүүлж яриач. Энэ дээр ер нь Солонгосоос өөр ямар улс оронтой ингэ хамтарч ажиллаж байна? За Орхон аймаг бол гадаад харилцаа харьцангуй бас хөгжиж байгаа. Өмнө ч гэсэн нэлээд хүрээтэй байсан. Сар хүрээ өндөр. Одоо манайх 7 улсын 14 хоттой ихч төссөн ах төсийн одоо цамж жижигтэй хамтарч ажилладаг юм хот. За бид нар Солонгос улсын Сүнчөөн болон Тэгү хоттой оюутан солилцоо, оюутан сургах ийм ажлыг бол зохион байгуулж байна. За сая Японы Токомуци хотод өмнө бас өмнөх засаглалаас хэрэгжүүлсэн ажлыг үргэлжлүүлээд сая зэрэг 6 хүүхдийг бас явж 7 хоног Японд танилцууллаа. За тэр хүүхдүүд маань ирээд юу сурсныг бусад хүүхдүүдтэй сургуульдаа бас түгээх ийм одоо зорилго агуулж байгаа. Хүний одоо хөгжил гэж ярьдаг, бид нар хүний хөгжүүлнэ гэж тийм. Тэгэхээр оюунлаг хөрөнгө оруулалт хийж байгаа бид нар эхлээд зөв хүмүүжлэлтэй, зөв төлөвшөлттэй хүүхдийг бий болгох хэрэгтэй. Тэгэхээр гадаадын хөгжсөн орн руу явуулаад тентхийн одоо соёлтой танилцуулаа тий. За Япончлоо очиод хүүхд болгонд өчтөр хүртэл намын нэрөнд орж ирсэн. Шал өөр болсон орж ижилээ. Сайн хандлага нь ганц л зүйлийг хэлж байгаа. Танад сурах боломж чи бид нар олгож өгье. Сайн сурчаад буцаж Монголдо ирж Эрдэнэтэй хөгжүүлнэ шүү гэдэг. Ийм л зүйлүүдийг хүүхдэд захиж явуулдаг.
Сончолын явсан хүмүүс бол яг одоо ихтэй 1 жил бол хэлний бэлтгэл. Дараа нь бол нарийн одоо 30 мэрэгжил байгаа. Тэрнээс эзэмшээд тэгээ Орхон аймагт буцаж ажиллах юм гэрээтэйгээр сургаж байгаа. Багш нараа хөгжүүлэх чиглэлээр нь ямар бодлого баримталж байгаа юм? За өмнөөс хэрэгжүүлжсэн хөтөлбөрчсэн байгаа. Тэр гэсэн дагаад хөтөлж төрийн албаагч хөтөлбөр явьж байгаа. Тэндээсээ боловсон хүчингүүдтэйгээ чадахжуулах ажлыг зохион байгуулж байгаа. За бас гадуур явж хахад болсон салбарын зөндөл очтой бол тэгээд цэцэрлэгийн багш нарыг бас явуулж үзье. Бид нар бас явмаар байна гэж санал тавьж байгаа. Иргэчд бас сургууль болон эмнэлгийн ажилчид за мөн цэцэрлэгийн багш нарыг явуулъя тий. Очоод тэнд бас чадахжуулах талаас нь илүү одоо төлөвлөгөө анхаарч ажиллая гэдэг юм зорилго тээж байгаа. Тэгээ манайхан явсан хүмүүс хүн болгон бас нэг очиж үзээд сурсан зүйлээ харсан зүйлээ бас энд ирээд бодлого болгоод энэ дээр ингээ баяжуулах явал илүү юм байна. Энэ дээр нь анхаармаар байдаг зүйлүүдийг гаргаж ирж байгаа. За бид үүдийн бас нэг зарчим байгаа. Бид нар өөрсдөө ингээд дарга нар гадаад явчаад юм очиж үзчихээ тэр гоё юм байна. Энийг хэрэгжүүлэх гэж ярьдаг. Миний хувьд бол дарга нар явахгүй мэржлийн хүмүүс явуулъя. Тэд нар нь очиод үзээд ирэхээр шат өөр болоод. Очвол ядтал тэр сая Хятадын Гуанчжугийн Кантонпер руу би инженерүүд явуулсан юм. Тэгээ одоо манайхын сая гэрэлтүүлгийн санаа чинь тэндээс манай цалхааны инженерүүд олж ирсэн санаа байхгүй. Тийш очиод өөрсдийн явуулж үзүүлээд за ингээд одоо гэрэлтүүлгээ гоё болгоно. Ийм зүйлүүдийг гоё болгоно. Та нар энийг очиж үзээрэй гэд очиод үзсэн. Одоо эн чинь яг манай өөрсдийн Эрдэнэтийн барилга захиалагч албаны зургийн инженерүүдийн хийсэн өөрсдийнх нь бүтээл байхгүй. Өөрсдөө яг ийм дизайнер хийнэ гэдээ хийсэн. Энэ бол өөр одоо Монголд болон гадаад байхгүй загвар гэсэн. Тэгэхээр эдрийг ингэж явуулж илүү одоо нөгөө тэр инженерүүд чинь чадварчих ийм боломжтой. Багш нар ч гэсэн чадварчих юм боломж бүрдэж байгаа учраас бид нар ч гэсэн энэ зүйлийг төлөвлөгөө анхаарч чадахжуулах тал дээр нь илүү анхаарч ажиллана. Дээрээс нь энтхийг за Япон, Хятад, Солонгос бас нөгөө харилцсан одоо туршил судлах за байгууллага дээр нь очиж ажиллах ийм боломжийн самжчгууд бас үүдээ явж байгаа. За энэний өрөөнд бол эрүүл мэндийн болсны салбарууд очиод тэнд очиод бас нэг сар багшлаатай ч юм уу те дагалт ийгээд буцаж ирээд ирэхээр илүү чадварцсан ийм нөхцөл байдлыг үзүүлэгт дээрс нь сурах одоо магистр ч юм уу сурах үед нь бид нар дэмжлэг үзүүлээд явуулах сургалтын төлөвийг хариуцсан. Ийм ажлыг аймаг болцох юм болов явж байгаа. Засаг даргын дээр нэмэт хэлэхээс хамгийн сүүлд манай нөгөө Такацу хөтөлбөрийн хүрээнд бас 10 багш Японд туршлага судлаад ирсэн. Тэгээд энэ маань болохоор багангийн хүүхдүүдэд хичээлийн хажуугаар тоглоомгоо суралцах арга зүг нөгөө хичээл бол өөрөө нэг талдаа бол бага насны цэцэлгээс шигшиж байгаа орж байгаа ебист орж байгаа хүүхдэд болохоор нөгөө тоглох явцдаа сурдаг. Бас нэг талдаа бол тоглоомны аргаар хүүхдэд мэдлэг чадвар эзэмшүүлэх юм арга зүй байдаг. Энэ дээр бол 10 багш маань яваад Японд туршлага судлаад ирсэн. Тэгээд ирээд сургагч багш нарыг бэлтгэж гэсэн үг л дээ. Ирээд бол нөгөө сургуулиудаа бас бусад багш нартай бас түгээн дэлгэрүүлээд ингээд явж байгаа. За сая бид нар 9 сард бол бас үзүүлэх ажлыг бас хийсэн байгаа. Тэгэхээр одоо нөгөө энэ маань бас багш нарын тий хөгжилт ер нь баг боловсрал дээр л бид нар илүү сайн анхаарах юм бол цаашдаа бидний яг нь хүүхдүүдийн маань одоо хичээл сургалтандаа суугатаад л одоо анхны нөгөө уншаад ойлгох чадвар сайжраад ингээд явждаг учраас ер нь бол бид нар багийнхаа сургалтын дээр анхаарч Такацу хөтөлбөрийг бас хэрэгжүүлээ санхүүжиж өгөөч гэдэг хүсэл тавьсан. Тэгээд засаг дарга маань бас аймгийн төсөвт нь бол суугдаад ингээд явсан. Бас тийм сайн жишээ бол байгаа. Хүүхдүүдийн дунд сургуулийн орчин гэдэг ч юм уу нөгөө үе тэнгийн одоо дээрлэхтийн асуудал бас олон нийтийн хилцүүлэг болж байна л да улс орны хэмжээнд. Тэгэхээр Орхон аймагт энэ асуудал ер нь ямар байна? Ийм тохиолдлууд хэрэг гарч байгаа зүйлүүд байна уу? Энд ер нь яаж анхаарч байна? Хүүхдүүдийн харилцаа хандлага. Ерөнхий боловсролын сургуулиудад ер нь бол үе тэнгийн дээрлэхэлт буюу бас нэг ийм үйл ажиллагаатай холбогдуулаад сургууль болгонд нөгөө мэрэгжлийн сэтгэл зүйч ажиллуулахаар бол одоо нэлээ явж байгаа. Та манай одоо одоогийн байдлаар бол 20 сэтгэл зүйч ажиллаж байгаа. За төрийн өмчийн 17 сургууль бол 100% сэтгэл зүйчээр бол яг нь хангагдсан гэсэн үг. За тэгээ хувийн хвшилтэй одоо манайхан томоохон Орхон эмпати Эрдэмийн сан сургуулиуд бол өөрсдөө гэсэн бас сэтгэл зүйчтэй болсон.
За сэтгэл зүйчээр дамжуулаад бид нар бас кейс менежмент буюу одоо хүүхдийн асуудал тохиолдол дээр ярилцах, эцэг эхтэй ярилцах, эргээд сургалт зохион байгуулах одоо ингээд ийм төрөл бүрийн арга хэмжээнүүдийг хийгээд ингээд явж байгаа. Тий. Орхон аймгийн боловсролын салбарт сүү хөтөлбөр хэрэгжиж байгаа гэж байна. За мөн 1000 ном гэдэг уншлагын хөтөлбөр хэрэгжин гэсэн юм төлөвлөгөө байгаа юм байна. Энэ хөтөлбөрүүдийн талаар та мэдээлэл өгөөч. Ямар учиртай хөтөлбөрүүд юм бэ? Орхон аймагт бол 1000 ном уншлагын хөтөлбөр хэрэгжиж байгаа. За энэ болохоор Оксфорд их сургуулийн одоо сургуульд байдаг номнуудыг одоо Монгол хүүхдүүдэд өгөх тийм ээ. Хүүхдүүдийг бас дэлхийн одоо түвшинд одоо суралцах одоо хүн бодоход нь бас боломж олох юм хөтөлбөр байгаа. За тэгээд энд бол нийтдээ сургуулийн одоо хөтөлбөрөнд хэрэгжээд номнууд нь бол бүх сургуулийн номын санд бол ирсэн байгаа. За номоо хэрхэн яаж унших вэ? Ном унших ямар дадалтай болох вэ гэдэг энэ чиглэлээр бол сургалтуудыг бол зохион байгуулад одоо бол бид нар 4 удаагийн сургалт зохион байгуулахаас 2 удаагийн сургалтыг зохион байгуулсан. Зохион байгуулахдаа бол багш нарыг хамруулад энэ хүүхдтэйгээ нэг хүүхдээ ном уншиж сурахын тулд ямар арга зүгээр хичээл сургалтаа зохион байгуулах гэдэг энэ зүйлүүдийг нь бол бид нар сургалтаар ингээд багш нараа чадахжуулаад ингээд явж байгаа. Байгалийн ухааны лаборатори байгуулах юм төсөл бас байгаа явж байгаа юм байна. Энэ ямар учиртай төсөл? Яагаад заавал байгалийн ухааны одоо лаборатори? За ер нь бол бид нар бол дандаа суурь судалгаанаас үндэслээд эдгээр гаргасан. За СТ ерөнхий шалгалтын дээр манай Орхон аймгийн одоо төгсөгчдийн хувьд болохоор математик, физик, англи хэл, нийгмийн ухаан гэсэн хичээлүүд хамгийн өндөр яг нь шат багштай байдаг. Энийн цаана юу хараад байна гэхээр манай нөгөө Эрдэнэ тот маань өөр инженерийн хот. Тийм учраас хүүхдүүд бас инженерийн боловсролыг сонгох маш их хүсэлтэй байна гэдэг зүйл нь харагдаад байгаа. Тэгэхээр эндээс үсээд бид нар ер нь бол байгалийн ухааны одоо ахлах сургууль байгуулахдаа бид нар бас ялгаа байхгүй байгалийн ухааны ахлах сургууль байгуулъя. За тэгээд ер нь бол байгалийн ухааныхаа лабораториудыг нэлээд сайн байж бид нар хичээлээ нөгөө байгалийн ухааны хичээлийнхаа сургалтын чанарыг сайжруулахын тулд одоо сургалтын тоног төхөөрөмж буюу орчин нөхцөлийг бүрдүүлж өгөх шаардлага заашгүй байгаад байгаа. Тэгэхээр энэний хүрээнд бид нар бол байгалийн ухааны лабораториудыг байгуулъя гэдэг. Энэ маань цаашдаа яваад нөгөө ахлах сургуультайгаа бас сургууль болгонд байгалийн ухааны лаборатори байна. Энэ нь болохоор дунд ангиас эхлээд одоо байгалийн ухааны хичээлийг ингээ үзээд дараа нь ахлах сургуулиудаа шилжихэд бас тийм ээ лаборатори маань өөрөө бас иж бүрэн байх. За ахлах сургуулийнхаа төвшөнд ямар байх вэ? Дунд ангийнхаа төвшөнд ямар байх вэ гэдэг энэ судалгаануудыг бол бид нар хийгээд төсөөлөх хэрэгцсэн байгаа. За тэр чиглэлээрээ бид нар бол бас байгалийн ухааны лабораториудыг олноор байгуулъя гэдэг нь үзэж байгаа. Ер нь бол бас түрүүн засаг дарга хэлсэнтэй адилхан бас нөгөө сургуулиуд маань өөрөө байгуулагдсанаас хойш хэдэн жил болж байгаа билээ. Энд хөрөнгө оруулалт нь хэр зэрэг явж байна. За усын төсвийн хөрөнгө оруулалт хэд явж байна. Төсөл хөтөлбөрийн хөрөнгө оруулалт нь хэд явж байна. Ингээд тэгэхээр яг байгалийн ухааны сүүлийн үеийн одоо шинжлэх ухаан таарсан хүүхдийн сургалтын тоног төхөөрөмжийн хангалт ер нь бол муугаа хамгийн сүүлд 2015 онд бол хөрөнгө оруулалт байгалийн ухаан дээр хийгдсэн байгаа. Тэгэхээр эндээс хойш 10 жил болцсон байна тий. 10 жил болцсон. За энэ маань бол тодорхой хэмжээгээр нөгөө тоног төхөөрөмжүүд нь одоо хуучинууд нь тий орчин үеийн хаан одоо тоног төхөөрөмжтэй шаардлагатай бол нийцэхгүй байх юм нөхцөл байдлууд үүсэж байгаа. Тийм учраас бид нар энэ дээр нөгөө лаборатори гэдэг төсөл бичээд тэгээд одоо бас энэтэй холбоотой нөгөө уул уурхаан Эрдэнэ хотод үйл ажиллагаа явуулж байгаа уул уурхаан компаниудтайгаа бас хамтраад засаг даргын нөгөө бас хамтан ажиллах гэрээний хүрээнд бид нар бас энэ төсөл юмнуудаа өгөөд бас нэлээдгүй тоног төхөөрөмжүүдийг бол бас авсан байгаа. За одоогийн байдлаар бол архитект компани дээр бол 7 сургууль дээр бол химийн одоо лаборатори өгсөн. За Зэс Эрдэнийн хувьд дээр болохоор нэг хим, нэг физикийн лабораториудыг өгсөн. Ийм сайн туршлууд болж байгаа гэсэн. Энэ төслийг эдийн засгийн форумын үеэр танилцуулж ирсэн тий. Тэгэхээр энэ тал дээр та за бидүүд бас өнгөрсөн 2025 оны 5 сарын 6-ны өдөр эдийн засгийн форум хийсэн. За энэ дээр Эрдэнэ хотын шинэ үзэл баримтлалын хөгжлийн төлөвлөгөөгөө бас олон нийтэд танилцуулсан. За бидүүд илүү одоо газар нутаг багтай за өдөөчхөн эдлвэр газар багтай байхгүй. Бидүүд холоос усаа зөөж байна. Тэгэхээр бид нар авчсан усаа буцаад ашиглах, буюу саарл усаар ашиглах, илүү ухаалаг байж, илүү дэвшилттэй технологиг ашиглаж байж энэ илүү хотоо хөгжүүлэх юм зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр бид нар давуу тал байгаа чинь сул тал байгаа. Тийм учраас бид бүгд илүү ухаалагаар тогтвортойгоор хөгжих тийм үзэл баримтлалыг, хөгжлийн шинэ үзэл баримтлалыг танилцуулсан. За өнөөхөр ч гэсэн бид нар одоо бас хамтын ажиллагааны гэрээ болон за мөн гадаадын зээл тусламж, за гадаадын донор байгууллагууд лөө бас саналаа уламжлаад
За энийхээ одоо суурь судалгаа болох техник дэсрэг үзүүлэлтүүдийг боловсруулах гад ажлын тал руу усуулаад явж байгаа. Тэгжиж бид бүгд илүү хөгжих хэрэгтэй. Тэрний үеэр танилцсан нөгөө байгалийн ухааны одоо кабинет байгуулах. За дээрэс нь бид бүгд нөгөө одоо тулгамжийн асуудал байгаа учраас ахлах сургуулиудыг тусдаа гаргаа тий. Төрөлдсөн сургуулиудыг тусдаа гэд бий болгоё. Хүүхдүүдийг илүү одоо тав дахтай орчинд за одоо сүүлийн одоо том төхөөрөмж техник одоо өөрсдөө дадлах хийх боломжийг бүрдүүлэх ийм үүднээс энийг удаах санаачилж гаргаж ирсэн. Энийхээ төлөө ч гэсэн одоо бид зориод явж байна. За политехникийн сургууль маань ачланд орчих юм бол энэ лүү бас чиглэсэн үйл ажиллагааг бас бид нар явуулъя гэсэн юм тооцоо судалгааг явуулж байгаа. Эрдэнэт үйлдвэрийн ер нь ямар дэмжлэг үзүүлж хамтын ажиллагааныг нэмэр байгаа юу эрдэнэт үйлдвэрийн хамтын ажиллагааны гэрээ нэг хүрээнд. За эрдэнэт үйлдвэртэй жил болгоныг 3 тэрбум төгрөгийн хамтран ажиллах гэрээ байгуулт. Тэрийг аймгийн эрдэнэт шийдвэр хурлаар орлоод юун зарцуулах шийдэлтэй. Татварын тухай хууль дээр бас нэг боломж байгаа тийм. Нэг хувийнхаа татварыг нийгмийн салбар болон боловсролын салбар руу ингээ оруулах юм бол татвараас чөлөөлөгдөнө. Энэ хүрээнд бас одоо үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд бид бас уриалга гаргаад татварын эхэлцээсээ дэж жаад 15 тэрбумаас дээш борлуулалттай компаниудын судалгааг аваад одоо уулз зохион байгуулад тэрнийхээ хүрээнд одоо спорт зал одоо тулгамж байгаа сургууль цэцэрлэгийг ингээд байгуулад тэрнээсээ татварын хөнгөлтийг эдлээч гэсэн юм саналуудыг бас гаргаад ингээд явж байгаа. Тэгэхээр эрдэнэт үйлдвэр маань бас аргагүй нэг Монгол Улсын одоо том аж ахуй гэж. Тэгээ тэрнийхээ хүрээнд бас эрдэнэт готлогоо олон зүйлийг бас хийж хэрэгжүүлж өгч байгаа. Тухайлбал 2023 онд 50 тэрбум төгрөгийн авцамын асуудлыг шийдвэрлэлээ явж байгаа. За өмнө ч гэсэн бас асуудал шийдвэрлэжсэн. За өнгөрсөн 24 онд гэсэн одоо илгээлтийн систем дамжлагаар бас дэмжлэг үзүүлсэн. Ажилуулгын хамтран ажиллах гэрийг өргөтгөх. За орон нутгад өгж байгаа дэмжлэгээ нэмэгдүүлэх. За дээрээс нь Монгол Улс ерөнхий сайд ирэх үед бас амнаатын тухай хуулийг хэрэгжүүлээч тий. Амнаатын 10%-ийг орон нутгад нь үлдээх юм бол хэрэгжүүлээч. Тэгэх юм бол энэ эрдэнэт үйлдвэр маань бас буцаад бид илүү эрдэнэт үйлдвэрийн маань өгөөж маань илүү орон нутглуугаа чиглэсэн байдлаар явах юм боломж бас бүрдэнэ. Ерөнхий шалгалтын оноогоор ер нь дээгүүр оноотой байдаг байсан. Өнгөрсөн жил оноо буурсан гэж энэ таны засагт аргуулсантай холбоотой юу? За үгүй хой. Болсон шүү. Хой. Одоо стирх шалгалтын оноороос шалтгаалж байгаа. Яг ямар хичээл дээр нь багассан. Зарим хичээл дээр бол сайн байгаа. Өссөн. Зарим хичээл дээрээ бас өнгөрсөн жилийнхаа үеийг бодолоор бага зэрэг буурсан асуудал байгаа. 9 жаргал дараагаас энэ оноо ер нь сургалтын чанарыг илэрхийлэх үү? За яг сургалтын чанарыг бол стиркийн шалгалт бол яг сургалтын чанарыг тодорхой хэмжээгээр илэрхийлэх бас нэг үзүүлэлт л. Гэхдээ онооны хувьд ярих юм бол өнгөрсөн жил манайх 640 гэж байгаа 619 болж буурсан. Гэхдээ энэ бол ганцхан зүгээр яг шууд харьцуулахад буурсан үзүүл харагдаад байгаа байхгүй. Гэтэл энэ нөгөө улсын хэмжээнд бүх шалгалтууд буурсан. Тэгэхэд манайх бас яг тэрийгэ дагаад ирэхэд бас буурсан гэж бид нар ингээд тооцоо судалгаа хараад байгаа. Тэрнээс биш манай одоо сургалтын чанараас хамаарат одоо буурсан гэдэг ийм одоо зүйл биш. За нэг бас нэг нөлөөлөх хүчин зүйл нь бол тэр энэ гадаадд сурж байгаа гадаадд одоо тэтгэлгээр суралцах хүүхдүүдэд хэлний төрөл бүрийн одоо шалгалт өгдөг болсон шүү дээ. Тэрнээс хамаарат тэр шалгалтанд тэнцсэн хүүхдүүд бол Монголынхаа ихтэй сургуульд эсэхгүй бол стирк шалгалт өгөхгүй учраас тэр өндөр одоо нөгөө одоо юу гэдэг нь сурлагын чанар өндөр байгаа хүүхдүүдийн одоо оноо иш орохгүй байгаа. Уул нь бол харьцуулагдаад ингээд орох ёстой байсан. Энэ орохгүй байгаа. Тэгэхээр өнгөрсөн жилийн байдлаар харахад бол 80 гаруй хүүхэд одоо нэлээд өндөр оноотой тий олон улсын хадгалтанд тэнцсэн хүүхдүүд эзэн шалгалтанд ороогүй байгаад байгаа. Тэгэхээр энэ маань бас тодорхой хэмжээгээр бас манай хүүхдүүдээс яг шууд одоо юу гэдгийг тодорхой хэмжээгээр нэг өндөр чадамжтай хүүхдүүд маань эсрэг ерөнхий шалгалт орохгүй болохоор бас оноо буурах зүгээр энэ бол шууд үзүүлдэж бас үзэхгүй байгаа боловч бас тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа гэж бид нар хараад байгаа. Тэгэхээр хамгийн гол нь энэ үзүүлэлт маань өөрөө жил болгон одоо улсын дунджаас харьцуулагддаг учраас шууд унсан үзүүлэлт гэж бид нар гарахгүй байна. Улсын дундаж өөрөө унаад нөгөө тооцох эренбэн тодорхой хэмжээгээр хэмжээс онооныхын эрен бямнууднаас өөр гараад жил болгон шалгалтынхаа материалаас шалтгаалаад өөр гараад байдаг учраас энтэй холбоотой гэж бодож байна. Тий. Хүмүүс шууд харахтаа бол
өнгөрсөн жилийнхтэй харьцуулахад унтсан юм шиг харагдаад байгаа. За улсын хурлал дээр улсын нэгдсэн төсвийн хилцүүлгүүд үе шаттай явагдаж байна. Улсын төсөв батлагдсны дараа орон нутаг төсөв батлах баг. 2026 оны орон нутгийн одоо төсөвт боловсролын салбарын ямар асуудлуудыг шийдэх хэр хэмжээний одоо төсвийг одоо батлуулахаар төлөвлөж байгаа вэ? Асуудлуудаа ер нь яаж ирэмбэлж байна? Улсын салбараас орж байгаа саналыг ямар газар руугаа яваад бүх сургууль цэцэрлэгээс саналыг аваад танаагаас ирэмэлж орж ирээрээ гэдэг юм чиглэл өгöd. Тойрог болгоноос орж ирэхээр бодлогын төвшөнд бас алдаатай юмуд байсан. Тэгэхээр бид нар яг газар нь өөрсдөө тодорхойлоод тэндээс чинь бид нар төсөвтэй тохируулаад ирэмбид нэгд байгаагаас ахвалаад доош нь хөрөнгөлөлт дээр тавьж өгөө гэдэг ийм чиглэл өгöd өнгөрсөн жилээс очсон жил тэгж баримтлана. Тэгэхээр яг одоо улсын төсөвт хилцэж байгаа энэ цаг үед бол манай аймгийн үед бол жоохон хасах байна. Ягаад гэвэл одоо улсын төсөв нийт 32 их 80 төгрөг байна. Тэрнээс манайх ч нөгөө усаас татаас авдаг төлөвлөлдөг аймаг учраас одоо ирмэдийн салбар болон улсын салбарт цалин нэмэгдэх нөгөө төлөвлөлөг орлого маань нэмэгдэчихээр бидний хийх ажил маань жоохон багасчих гад байдаг. Тэгэхээр яг одоохондоо бол бид нар төчтийн төргийг улсын салбарт оруулна гэд хэлэхэд хүнд байна. За эцслээд батлагтаад гарчсны дараа бол бид нар ямарсан тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтыг бол улсын салбарт тавина. Би ч бас ярианы өмнө хэлчихсэн. Одоо тулгамдсан байгаа асуудлуудыг аль болох 26-27 онд дуусгахын төлөө явах учраас бид нар энэ жилийнхаа төвшөнд хүрэхгүй маа гэхэд ятгатаа нэг 10-аас 15 тэрбум гэж юм уу улсын салбарт оруулах эмэл зорилго тээж байгаа. Гэтэ улсын төсөв батлагтайгаа учраас боломж одоохондоо хэлэх боломж байна. Дээрээс нь бидэрт бүх боломжийг ашиглах хэрэгтэй. Бид зөвхөн төсвийн тухай хууль болон орон нутгийн хүчин сангийн тухай хуулийг хэрэгжилтийг хангах гал нэг орж ирсэн орлогоо зарцуулалтаар нь бариад тахтай гол нь биш. Хуулиар боломжтой байгаа бүх зүйлийг хөөцөлдөх хэрэгтэй. Жишээ нь бод. За дээрээс нь төрийн үйлчлэлийн төслөөр хийх боломжтой ажлуудыг. Бид нар цаг хугацаа бага байгаа учраас төрийн үйлчлэлийн төслөөр хийлгчээд дараа нь нөгөөдхийг нь төлөөд явах юм боломж бас хуулиараа олгогдсон учраас энэ лүү бид нар илүү төлөв анхаарч байна. Тэгэх юм бол төрийн үйлчлэлээр бид нар сургууль бариулдаг ч юм уу те. Тэгэх юм бол дараа нь бид нар 2-3 жилийн дараа ч юм уу төлдөг ч юм ийм хуулийн боломжтой хууль байгаа учраас энийг хэрэгжилтийг хангахын тулд бид нар нэлээ өөрсдөө ажиллаад явж байгаа. Тэгэхээр нэгэн зэрэг гараанаас цуг хэлж ижил бид нар бусдтай зэрэгцэж чинь. Тэгээс одоо өнөөдөрт байгаа хүнжилтийн хэрээр хүлээж игээд яваад их юм бол хизээж бид нар аймгийнхаа хөгжлийг харахгүй. Одоо тулдсан байгаа асуудал шийдвэрч чадахгүй. Тийм учраас хуулийн бүх боломжтой хэлбэрүүдийг л манай баг хамт олон гаргаад тэний дагуу ингээд багаараа ажиллаад явж байна. Төрийн үйлчлэлээр тулгамдсан байгаа асуудлаа шийдвэрлээд эхлэх юм бол тэнд бид нар төсөвтөр зайгаад тэрийгэ тулгамдсан болсны салбар бол эрүүл мэндийн салбар руу оруулаад за нөгөө дээрээ хуулийнхаа төрийн үйлчлэлээр хэлчихээ дараа төлөх юм боломжийг хайгаа явчихсан. Тэгэхээр иймэрхүү хөлбөрүүдийг бас бид нар судлаад явж байна. Манай баг хамтарч гэсэн нэлээд хичээж явж байна. Тэгэхээр энэ хэрвээ хэрэгжиж явах юм бол бидэрт бас нэлээд боломжууд гарч ирсэн. Заавалч бид нар нэг 10-20 тэрбум хийж зарлахгүй тулгамдсан байгаа бүх асуудлыг нэг жилдээ шийдчихэд дараа жилээс нь өөр зүйлийг яриа явах. Ийм боломжтой хөлбөрүүд бас байгаа. Ер нь бол одоо ганц юу гэдгийг улсын төсөв, орон нутгийн төсөв гэж харахгүйгээр байж болох бүх боломж хувилбарын араас одоо идэвхтэй явж байгаа хал гэж ойлголоо. Тийм. Тэгээд донор байгууллагуудаа сая Европын зэрэг босголт хөгжлийн банк болон Европын улмаас зохион байгуулсан арга хэмжээнд дээр 21 аймагаас манайх бас орсон. Тэн дээр ч гэсэн одоо тулгамдсан асуудлуудаа дээрээс нь хийж хэрэгжүүлэх байгаа зүйлүүдээ бас гаргасан. Одоо маргаашнаас бас 11 сарын ихээр бас нэлээд хэдэн зочид манай дээр тэр үеэр бас газар дээр нь танилцуулаад гадаадын зээл тусламжаар хүртэл бид нар зарим зүйлүүдийг хийлгэж явах хэрэгтэй байхгүй. Боломж болгоныг л ашиглах хэрэгтэй. За баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. За баярлалаа.